Гэрээсээ сүү авчирсан. Өнөөдөр өглөө би маш хэцүү challenge-ыг өөртөө тавихаар шийдсэн. Ямар challenge вэ гэхээр 10 өдөрт өдөр болгон нэг нэг vlog оруулна. Тэгэхээр 10 өдрийн дотор 10 vlog орно гэсэн үг. Ийм challenge-ыг өөртөө тавиад, тэгээд хамаг камер энэ тэрээ цэнэглээд уг нь бэлдсэн юм. Тэгээ өглөөсөө хийх гэсэн чинь камер маань асдаггүй. Тэгэхдээ би утсаараа бичлэг хийж байна. Юу ч намайг зогсоохгүй байх болно. Тэгээ би энэ challenge-ыг өөрөө шийдээгүй, манай найз өчигдөр би найзтайгаа ярьж байсан чинь чи юм хийвэл яасан гэж хэлсэн. Тэгээд манай найз намайг vlog-ийг маань их үздэг, дэмждэг тийм найз маань байдаг. Thank you. Тэгээ өдөр болгон өөр өөр vlog-оор уулзах юм байна. Тэгээ инээх сүртэй биш, зүгээр л би ер нь ингээ vlog хийхдээ аймар сүртэй, хүнд хэрэгтэй ч юм уу, хүнд сонирхолтой байдлаар хий гэж боддог байхгүй. Тэгэхдээ яг тийх гэхээр ингээд заримдаа санаа олдохгүй, заримдаа ингээд юмнууд болохоо байждаг. Тэгээ удаад байдаг, эсвэл гоё эдитлээ гэхээр удаад байдаг. Тэгэхээр яг тийм юм бас хүмүүс нэг сонирхдоггүй маа. Яг үнэндээ зүгээр л байгаа байдлыг чинь, амьдралыг чинь харахыг хүсдэг хүмүүс байдаг юм аа гэж манай найз санал хэлсэн. Тэгээд үнэн юм шиг байлаа бас. Тэгээ we'll see. Okay. За, ямар ч байсан би өнөөдөр ажил дээр ирсэн байна өглөө. Одоо кофегоо найруулж ууж байна. Гэрээсээ сүү хөөрүүлдэг юм аваад ирсэн. Ooh. Oatmeal гэрээс авчирсан бас. Oatmeal-н дээр банан нэмэхээр гоё чихэрлэг болж өгдөг. Би ер нь өглөөдөө oatmeal идчихдэг. Өглөө гарах гээд аймар завгүй болохоор цайгаа ууж амжихгүй ажил дээрээ дандаа цайгаа уугаад, кофегоо уугаад өдрийг эхлүүлдэг. За, кофегоо уугаад нэг сайхан амьсгаа аваад сууж байгаа харагдаж байна. Өглөө гарах гэж ёстой юу болов хүү хай хурдал гэсээр адил гээд бодоод сууж байна. За, тэгээд өнөөдрөө сайхан эхлүүлнэ дээ. Ажлын ширээг айлд харуулж байна. Тэнд манай дарга сууж байна. Аа, дарга сууж байна. He just came back. Bruh. Баярлаа. Найздаа баярлаа. Тэгээ дандаа л чи хоол хийж ирдэг. Ганц хоол хийж ирсэн өдөр нь таарчлаа гэж. Хоол хийсэн ч гэж тий. 1 цаг болж байна. Бид хоёр цайндаа орж байна. Одоо нэг 2 цаг сууч, 3 цаг суучвал харилаа да. Гоё ч. Стейк юм уу? Тийм, нурууны мах л гэсэн. Нүүх нь жоохон ах уу? Үгүй, энд уухгүй. Өөр юм даа. Өдөржингөө байж ирээ. Өөрөө. Амьдралын сайн сайхан юу? Өөр нэг шөнийн 5 сард сэрж стресссэн л юм байна даа. Өөр ч юм болох тоо. Тэрийг өвдөө ярьсан тэгэд. Ажлаас болж стрессдэх ч хэцүү шүү, тийм ээ. Өмнө зөөгч хийдэг байхдаа нөө ширээндээ үлдчих чадахгүй нэ гэж зүудэлдэг. Тийм. Одоо нөгөө одоо оюутнуудынхаа юм бодож бас стрессдэж байна. Би одоо болтол хааяа зөөгч хийж гин гэж зүудэлдэг шүү дээ. Тэгэл яг байж байгаад аймар busy ирэл аймар их ширээтэй гэнэт гэнэт орж ирэл тэгэл очиод order ыг авчаал ингээл компьютер дээр хийх гэнгүүт тэр нь ажиллаж ажиллахгүй. Би ерөөсөө л амждаггүй л байсан. Тэгэл уун зүүд гээд мэдээд байгаа мөртлөө хөгжилтэй л. Хөгжилтэй байдаг аа. Зүүдээ мэдээд байгаа байхгүй зүүд гээд. Тэгснээ за зүүд хэмжээнд энэ ширээг хай май гэж бодож. Тийм аймар. Нээрээ тэдний балиач заарсан. Яас идэж ууснийхаа дараа бичих юм байлаа. Өөр л юм бичиж. Идээд дууслаа л гэж харуулж шүү дээ. Заваараад тахтай. Хоолоо идсэн л хүмүүс байна л гэж харууллаа. Одоо бид хоёр нэг хөгжилтэй юм хийж үзэж байна. Би уг нь Ганатай хамт хий гэж бодсон боловч манай нөхөр чинь бас жоохон ичимхий мичимхий дуулж молж чадахгүй болохоор дуучин найзыгаа урьсан байгаа. Яадаг биш лөө гэхээр энэ application байгаа. Reverse Play гэдэг юм application дээр ийм reel-нүүд яваад байгаа байхгүй юу? Модонд ороод байгаа. Тэрийг туршиж үзэх гээд. Тэгэхээр дуу дуулаад reverse болгонгуут нь би тэрийг нь яг тэр хэвлбэрээр нь дуулаад нөгөө дуу шиг болж чадах нь үгүй юу гэдгийг л харах. За. Би одоо яаж гараа ямар дуу дуулах юм бэ тэгэхээр? Ямар ч хамаагүй. За жишээ нь би эхэлье л да. Ой. За Монгол дуу. Гэхдээ аймар уртаар дуулахгүй богинохон хэсгийг л дуулах. Гурван үг л хэлэхэд болох. Тийм за. Окей. Оо миний хараа. Яа дахиад сонсгоо. Энэ бол амархан юм байна. За. Арахинимо. Окей. Энэ за сонсъё. Оо миний хараа. Wow! I did it. Wow! Аа, хайраа майраа бүр яг за чиний хэлж. Ер нь иймэрхүү л нэг 3 үг 4 үг л хэлэх юм байна шүү за. Мамунашир. Krishna mom. Юу вэ? Ришна но мам гинэ. Krishna mom. Иришна мо мам. Маман шир. Маам шир болчихжээ. Жоохон сонин болчих. Тэрнээс нэг юм аялгатай. За минийх аймар аягүй болчихжээ. Чи хөөрхөн. За чи энэ чинь дуу биш байна. Яг болно шүү дээ. Чи надад жоохон зөөлхөн. Надад жоохон зөөлхөн хандаач. Аа? Нэг хөөр хийш гинэ. Мөхөр Мөхөр хийш. За. Мөхөр хийш. За. Шихүүхэн. Оо болж шít. Шихүүрхэн. Оо. Жоохон хүүхд ярьж байгаа юм шиг сонсогдсон. Болоод байна. If I were a boy. Аа, лайк болт. За. You Юу урд болж вэ? Where you were boy. Юу гэж? You За. Я бүри. What? За дөгцөн байна. Окей. Yeah. За it's gonna be so fun за за. Хүн чанар бидэнд байна уу? По по по. Солиод байгаа юм. За дардаа. Би юу нэг ойлгохгүй. Хо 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 наа. Чи надад өөрөө хэлээд үзье. Чи хэлдэг. За амархан юм биш үү? What? Би үнэхээр энийг articulate хийж чадахгүй байна. За sorry. За чи зөв try. Миний хоолой аймар хип хоп юм шүү за. What? За би шийдэх юм өөр юм. Please don't torture me. Аа? Бөөрөлөг бөмбөг. За тиймэрхүү тий. Чи намайг чи өчигдөр энэ бичлэгийг үзээд бүр бэлтгэгдсэн юм шүү. Аймар аймар. Гайгүй юм шүү. За. Хүмүүнэ баруу. За за. Шиг. Яг нэг араб хүн Монголд болгож байгаа юм шиг. Let it go. Юу вэ? What? гээд юм шиг. Гэрэл гээд юм шиг. Wow, гэрэл. Let it go. Let it go. Ерөөсөө дуу орж ирдэг юм байна. Харин тийм. Уг нь бол дуучин юм шүү тий. Тэгэж яста буруу шааж ийн намайг. Аймар хүнд хүнд дуу болоод байна. Тийм л юм байдаг юм байна. Тийм байна. Сонирхолтой. Fun. Өөр юу хийж үзүүлэх үү? Юу хийж үзүүлэх үү гэж. Entertainment хүмүүс юм аа. Entertainment хүн юм даа. Хүмүүсийг entertain хийх гээл. Та хэдийг л entertain хийх гээл аа. Намайг хүртэл орлоо. Орлогоноос найз нь кофе авч ирнэ. Та нар сайн үзээрэй. Сайн үзээрэй. Like, subscribe, comment, share, follow her on Instagram, Facebook. Аха. Тэгээ юу үзмээр би одоо 10 хоногийн 10 өдрийн влогны өрөнд орсон байгаа учраас та нар маань юу үзмээр байгаагаас коммент бичээрэй. Өрөнд орсон. Би тэгээд амлсан гэдээ өглөө ярьсан. Би өөртөө тангаргалсан. Тэгвэл намайг бас 10 хоног харж магадгүй. Аагүй маань 10 хоног чараа харахгүй. Хагас бүтэн сайнд харахгүй. Очсон байхгүй. Гэрт нь очсон. За юу гэдэг бодож байгаа. Урал мурал онгойлгох байсан шүү дээ. Нүүр мүрээ аятайхан болоо. За зүгээрээ маань би угаасаа манай сувгийн угаасаа хүмүүс мэдэн байгаагаараа гараа байдаг хүмүүс байгаа. Манай гэр бүл. Ингээд өнөөдрийнхөө бичлэгийг ер ингээд дуусгая даа. Тэгээд маргааш дахиад уулзъя. Bye. See you tomorrow.